Удмын ихшгэлэн гэсэн юм нэгтэй сайхан нэвтрүүлэг. Энэрнээс та бүхэн энэ урам оролцох урам мэтэлчдийн тухай өөрсдөө баг анзаарсан байха. Ардын юмсгал хэдэн жилийн яг гол боёо гэдэг шиг. Бүгдтэйгээ жоохон ярилцлаа сая. Одоо ч юм жоохон гайхаа явах ба. Я би ингээд нөгөө чихэр мэхрээ ингээд айгүй хадгалж иддэг юусэн. Нараа алкас идчихээн. Тэгээд дуусчаал тэгээд нөгөө нөгөөхөө талч хээ гэж юусэн. Тэгээд тэгээ өөхгүй бол зот. Холоос харахад нэг 6 хултай адуу явж байгаа шиг харагдаж байна. Ганда зай дунд. Наран цэг дүүгээ нилээн одоо бас баддаг байв юм. Базар нараа шүү дээ. Тийм үү? Ер нь сайн зотсон. Тэгээ эн чи хөөх хүмүүжлтэй гоц. Айгүй адста 2 краш 2 л тасалчих. Ямцэн гой дугуй болгож ингэвэл бит ах хтер очлоо зогсчихлаа. Дугуйсараа дугуйс арай бодог үлдсэн ийм юм өгдөг байлаа. Ах туу хоёр дуулж байна, ихч туу хоёр дуулж байна. Дээр нь ангийн найзууд ирсэн. Тэгээд хамтарсан уран бүтээл бас хийсэн байгаа. Хүүхдийн сэтгэл шүү дээ. Ям дуусчих магадгүй байх. Цагаан сараар одоо нөгөө тохоо өргөж золгодог. Тэгэхээр цагаан сар бол тэр сайхан өдөр бол өнөөдөр ах цахийг мэдрүүлсэн өнөөдөр болж байна л да. Цагаан сар. Яа хурээ.